Амьсгал гэж юуг нэрлэдэг вэ гэхээр энэ байгаа нөхцөл байдлаа үнэлж үзээд энэ амьдралыг үздэг үзэл бодлоо итгэл үнэмшлээ солих асуудал яригдаад байгаа байхгүй хувьсгал гэдэгт чинь. Хаан төрийн хасбуу тамгыг атгагч халтмаагийн бат тулга. Тэнгэрийн ташуур атхан саарл ордонд нэвтэрсэн самандын явсан. Монгол төрийн алтан жолоог нэг ч гэсэн монгол хүн анх удаа хөдөлж явах гэж байгаад миний хувьд баяртай байна. За ингээд цөвөн цагтад орсон Монгол ардын хоёр баатар сайн цагийг авчрахаар саарл ордонд нэвтэрлээ. Одоо Монгол ялах уу? Монголыг эзэглэсэн тэд ялах уу гэдгийг шийдэх ширүүн тулаан тэнд өрнөнө. Тэд гэдэг нь төрийн түвшээ бусад 75 гишүүд болно. Тэд Монгол биш юм уу гэвэл тийм ээ. Тэд Монголын боловсон хүчин биш. Тусгай зориулттай бэлтгэгдсэн боловсон хүчин. Ямар тусгай зориулт гэж хэрвээ та гайхаж байгаа бол судлаач Баяр хүү Баатар хоёрын нарын дараах ярианд анхаарлаа хандуулна. Ардчил, неолиберал үзэл. Одоо чи эдийн засгийн зах зээлийн эрэлт нийлүүлэлтэн дээр тогтсон чөлөөт зах зээлийн онол. Тэгээд мөнгөөр юмыг аягүй зөв шийдэж идэг монетарист онолч гэдэг юм уу. Ийм баахан залилангийн юм тарих угаагаад бүхэл бүтэн эдийн засгч нэртэй. Энэ эдийн засгийн нэртэй хүмүүсийн юмыг араас нь хийсэн гэрээлэл хүчинтэй гэж тэрийг хамгаалж мөнгөний аваад өстой хэний ч өмнөөс яаж хамаагүй хамгаалт тэмцчихэд тийм нэг зомби нохоо маягийн болцсон хуульчдыг бэлтжиж тэрийн өмгөл гэж нэрдэг. Өөрөөр 90 оноос хойш манад бэлтгэж байгаа эдийн засгийн хуульчид гэдэг нь цэвэр энэ мөнгө хэвлэгчдийн тогтолцоог хамгаалахад чиглэгдсэн. Тэдний боловсон хүчин болохоор Монголын боловсон хүчин биш болчих жоох байхгүй юу? Тэгээд тэдний тавьсан систем дотор ажиллах чадвар. Тийм. Өөрөөс гарах юм бол тэдний зааж өгсөн хайрцагцсан байж байгаа зомби бодогчсон систем дотор. Тийм. Тэр систем дотор л тэд нар энэ туйлын үнэн штэ. Тэр надад тэгж тэр багш заасан штэ. Энэ систем дотор л ажиллана. Манай санхүү эдийн засгийн дээд сургууль багш ингэж надад зааж өгсөн штэ. Монетарист онлог. Би он завчихсан штэ. Тэгээ би он завчихсан. Энэ л үнэн. Нөгөө багшны яасан гот нь намайг солонгосын их сургууль юм уу Америкийн нэг тийм Чикагогийн их сургууль дээр мэрэгжлийн шүүд надад ингэж заагаад өгсөн штэ. Мөнгөнд мөн чанараа арилжин ажиллах тэд олон уу гэвэл тэд үнэхээр олон. Энэ засаг төрийн механизмд хэрчгээрээ энх холдын төлөө язгамт л ажилласан. Харин тэр язгансан олон хүчтэй юу? Монгол хүчтэй юу гэвэл Монгол хүчтэй байлаа. Хүч тэнцвэргүй ширүүн тулаан өрнөсөн ч эцэст нь Монгол ялсан. Засаг төрийн мэдэлд ажиллах хэдэн 10 телевиз байгаад ч ганц асаад ялагдсан. Мөнгөнд төслөгсөн хэдэн зуун жүжигчд байгаад ч ганц хүрлээд ялагдсан. Мөнгөтэй хаазалсан хэдэн 10 мянган бүтээл гаргаад ч хичнээн хүчээр далайлгаад ч ганцхан үнэнд ялагдсан. Яагаад язгант лолуулан ажиллаад тэд хоёрон ялагдлуулав. Яагаад гэвэл тэд мөнгөний төлөө ажилласан бол чин сэтгэлд Монгол баатрууд Монголын төлөө зүтгэсэн. Эцэст нь Монгол яллаа. Тэгэхээр одоо манай хоёр баатар саарл ордны 75-ыг өлхөөн буулгаж дөнгөнө гэж бодож байна. Их эзэн бог Чингис хаан 9 өрлөгтэйгэн хуралдаж байхад гаднаас өнчин хөвөн орж ирээд өчиг мэдүүлэхэд бүгд анхааран хүлээж авсан юм гэдэг. Хэрвээ энэ төгс ардчлал өдгөө энэ цагт дахин сэргэж хаан төрийн хасбуу тамгыг атгахч их эзний сонорт эгэл ардын үг алагч хаалалгүй жиг төрдөг бол би ийм өчиг мэдүүлнэ. Хуулиан дэдлэх үү, хуучин уламжлалт ёсоон дэдлэх үү. Дан ганц 76 гишүүдийн дунд санал хураалт явуулах уу? Мэргэн ардын хаан дунд онлын мэтгэлцээ өрнүүлж зөвчих жонлоор төр тулсаан залуурдах уу? Ийм саналыг ихэсдээд туламжилж миний хувьд мэрэгдэн сонсож мэдлэгийн дэлгэхэд анхаарна. Одоогийн мөрөөдөл бол хүчрхэг Монгол төртэй болох юмсан гэсэн мөрөөдөл байна. Хэзээ биднээс мөрөөдөл хэрэгжих юм бэ гэвэл одоогийн энэ хууль тогтоомжууд хаваарийн үйлчилж байгаа цагт хэзээ ч хэрэгжихгүй мөрөөдөл. Хэзээ хэрэгжүүлж болох гэвэл ганцхан хувьсгалаар л хэрэгжиж чадна. Хорвоог цэвэрлэх хоёрхан зам байдаг гэж би боддог. Нэг нь бол хурц ил дээр, хоёр дахь нь хулсан бэрээр, гурав дахь зам байхгүй. Тэгэхээр эсвэл дайтах уу, эсвэл гэгэрх үү.
Бид нар монголчууд дайдахдор одоо дайтад бид нар хин хэнийг гэх юм. Гэгэрхэл үлдчихэж байгаа үстэй. А яаж гэгэрхөө бид нар сууднуудаа ойлгоё. Түүхээсээ эргэж харъя. Хувьсал гэж юуг нэрлэдэг вэ гэхээр энэ байгаа нөхцөл байдлаа үнэлж үзээд энэ амьдралыг үздэг үзэл бодлоо итгэл үнэмшлээ солих асуудал яригдаад байгаа байхгүй хувьсал гэдэгт чинь. Хувьсгал хийнэ гэдэг бол итгэл үнэмшлээ солих асуудал гинэ. Энэ нь ямар итгэл үнэмшлийг ямраар солино гэсэн үг юм бол гээд учрыг цааш тодруулбал. Монголчуудын их нь 80 орчим хувь нь буддистууд шүү дээ. Энэ нэг буддизм гэдэг юм бол бидний нэг тийм дархлаа байгаа. Тэдгээр сүлд одоо орж ирсэн ч гэсэн тийм. Өнөөгийн монголчуудын 80% нь буддист итгэл үнэмшилтэй. Оюуны дархлаа нэг, шашин хоорондын маргаан байхгүй нь улс орноо маш хурдан хугацаанд босгох том өгөгдөл гинэ. За дахиад нэг том өгөгдөн бол шашин хоорондын маргаан байхгүй хасах. Сонгогдож байгаа хүмүүс маань энэ өгөгдөлтөд ийм статистиктэй улс орныг ийм агуу төвхтэй орныг их богино хугацаанд босгож ирэх магадлал өндөр байна. Тэр нь бол яагаад байдгүй юм бэ гэхээр л ёс зүйр орчиж байгаа юм болов гэсэн дүгнэлт юм уу та. Тэгэхээр энэ нь ямар ч маргаангүйгээр нийт ард түмнэрийн нэгэн зүгт хөдөлж нэгэн чигээр урагшлах том боломж гэсэн үг байна. Гэтэл яахаараа энэ цөөхөн ард түмэн нэгэн зүгт нэгдээд хөдлөх нь бүхэл тал талтын шин тэмүүлээд тарж бутарчих гээд байна вэ? Ингэхэд ер нь буддист хүн гэдэг юунд хүрнэ гэж зорж тэмцдэг ямар итгэл үнэмшилтэй хүмүүс байдаг юм бол гээд учрыг цааш тодруулбал. Буддистууд хамаг амтны тусын тулд бурхан болъё гэдэг зорилгоор бурхан, ном, хувраг гурван эрдэнэт шүтэж намайг бурхан адил өндөр дээд язгууртан болгоно гэж итгээд лам хуврагуудад өргөл барьцаан өргөж бурхан мэд хамаг амтны тусыг бүтээе гэж бурханы заасан номд сурч боловсрдог юм байна. Бурхан ном хуврагын чуулганд би гэгээр л хүртэл орлыг алтгана. Өгөлгийн болон бусад чандад хүрхийг дадуулан үйлцсэн ба өнөө миний үйлцэн босод байна. Хамаг амтны тусын тулд бурханы утгийг олох болтугай. Бурхан болцооноо гэж. Зорилт гэлээд гэжтэй vision mission гэл. Тэр нь бурханы ишний бүх зан үйлүүдийн төлөөн зорилго нь хамаг амтны тусын тулд бурхан болно гэж төлөөн зорилго. Тэгэхээр их хол юмаа шиднэ гэж хэлж байгаа юм да. Оюунаа шидэх гэж хэлдэг. Манай багш нар тэгж хэлдэг гэсэн. Оюун шидэхээ гэж. Оюун шидэх гэдэг маань түрүүн бид нар хэлсэн сэтэл гэдэг хол тавихын нэр. Сэтэлтэй хол тавих. Ойрын жишээнүүд хэлэх юм бол за Чингис хааны нэг жишээ нэг. Чингис хаан хэлсэн байдаг л да. Өндөр уулын оройг зөр. Тийм ээ. Зүтгээс хүргивчлээ тийм ээ. Гэтэл өнөөгийн монголчууд хулгай хийчгээд талыг нь ламд өгөөд намайг хулгай хийсэн гэж битгий бодоорой гэж бурхантай тохироо хийх гэж гандандаа ирдэг гинэ. Хулгай хийчээд талын ламд өгөөд намайг хулгай хийсэн гэж битгий бодоорой гэж ном уншуулж яана гэдэг биш. Ингэж лам хуврагтайгаа нэгдээд бурхан ном шүтэнтэйгэн эвсээд нийт ард түмнэрийн хулгай хийдэг. Ирээдүгээсээ хулгайлж амь зогоодог. Энэ их хулгайг одоогийн ерөнхийлөгч маань таслан зогсоож чадах болов. Тэртээ хэлсэн үгэндэн эзэн болоод эдгээр цайрсан хулгайчдаас бурхан ном шүтэнэн цэвэрлэх их үйлсийг тэр эхлүүлж чадах болов. Шалгалтандаа унахгүй төлөө ном уншуулах шүү дээ. Ерөнхийдөө дотроо одоо тэр философийн одоо судалдаг тийм юм руу орох хэрэгтэй болов. Энэ үгэндээ хүрээд онцтон авах гэж ганданд ном уншуулдаг мухар сүсгийг халж гэгэрлийн гэгэн эрнийг байгуулж чадах болов. Хэлсэн үгэндээ эзэн болдог Монгол эрх хүний мөн чанарт би итгэдэг болохоор энэ хүнд итгэсэн шиг итгэсэн, зүтгэсэн шиг зүтгэсэн. Их спортод ялалт байгуулж их ялалтын уухаагаар эвдэрч хагаралцсан Монгол түмнээ нэгэнтээ нэгтгэж чадсан болохоор нь агуу их нэгтгэж Чингис хааныг тавьж ордон бараадан амь зогоох өнөөгийн хүүгүрлээс Монгол түмнээ энэ хүн лаварч чадна гэж итгэсэн. Монгол хүн ерөөсөө хизээ энэ юу н одоо цог золбоонд буурсан юм бэ гэхээр ерөөсөө суран амьдрал хөрөнгө хоёр төр суурлал буурсан байл шүү дээ. Түүх үзье.
Нүүдэлчид шиг биеэн дагаад амьдрах чадваргүй сул доройчууд ордон бараатан ам зогоодог. Харин тэр ордон тухлах ямбтан дээдс нь үгээгүй ядарсан ард олноон боддгоо эсвэл өөрийн ямб тухайн боддгоо гэвэл зөвхөн өөрийн ямб тухайн бодох нь биелэх байдаг байна. Гэтэл биеийн ямб тухайг хөөцөлдөн үрлэгэн тансаг амьдрал думбах нь өөрийгөө хөнөөх үндсэн шалтгаан болдог юм гэдгийг тэртех 13 дугаар зуунд эзэн бог Чингис хаан айлтан болгоожээ. Эзэн хааны маань тэдгээр айлтгуурууд сурвалж бичиг хөдөлдөг хөрш улсуудаар минь дамжаад даян дэлхийд түгэн дэлгэрч дэлхийн сонорыг дэлдийлгэсний эцэст бидний хүртэл болж байх юм. Тухайлбал 2011 онд дэлхийн шилдэг номоор шалгарсан өнөөгийн ертөнцийг үндэслэгч Чингис хаан номоос нэгэн ишлэл татан оруулъя. Монголын хааны ордонтой хамт аялж явсан Геда нарын нэг нь бичиж тэмдэглэсэн болов уу гэлтэй сонгодог хятад бичгээр бидэнд олдсон энэхүү захианд өөрийн талаарх Чингис хааны сэтгэл болон төсөөлөл нь нэлээд тодорхой харагддаг. Түүний бодол энгийн анхаад тодорхой, нэлээд мэдлэгтэй юм санагддаг. Тэр дайснуудынхаа ялагдлыг Бурхан Тэнгэрийн хүч чадал гэхээсээ илүү тэдний чадваргүйгээр тайлбарласан бөгөөд надад онцгой чанар бий гэж би үздэггүй. Ихэмсэг дээрэнгүй үрлэгэн тансаг байдлыг мөн хөх тэнгэр таалаагүй учраас тэдгээр улсыг шийдгсэн хэрэг гэж тэр өгүүлжээ. Асар их эд баялаг эрх мэдэлтэй болсон ч тэр үхэрчин гадуурчдынхаа эдэлтгийг эдэлж, эддгийг нэдэж, энгийн даруй амьдралаар амьдарч байв. Бид ижил зовлонг туулж, ижил зүйлийг хувааж хэрэгэлдэг. Би тансаг байдалд дургүй, эгэл даруй амьдардаг хэмээн өөрийн эрхэм хүслийг тодорхойлжээ. Тэр угсаа гарвал харалгүй албад иргэдэн өөрийн үр хүүхэд мэд энерч, авьяас чадвартай хүмүүст төрөл саднаа мэт дотнчлон хандахыг эрмэлздэг. Албад төшмөдтэйгэн ойр татан хүндэтгэж харцдаг. Зарчмаа хамтран зөвшөөрдөг учраас бид бие биенээ харилцан энерч хайрладаг хэмээжээ. Өнөөгийн ертөнцийг үндэслэх Чингис хааны 126 дугаар нуур. Тиймээс монголчууд эсхий гэрээр нүүдэлдэн энгийн даруй амьдарч хаад ноёд харцас албатгүй харилцсан найрсаг аж төрсөөр 20 дугаар зууны хүргэжээ. Хэдийгээр монголчууд 20 дугаар зууны хөгжлийг дагаад хэсэг хугацаанд суурин амьдрал суурьшсан ч зуурдын тав тухад боогдоод үрдийн амьдралаа там болгох хүмүүс тэд биш. Хавхан зуурцсан хөлөөн тас хазаад мултрах чонын эрлэх зориг өнөөгийн монголчуудад ч байх л ёстой. Хааны намсгал байд юм бэ? Хаана байд энэ намсгал? Ганц Монголд байд шүү дээ. Мэдхүү? Сингэн тал ороод тэ дотгошоо. Бүр ёстой ингээд нэг тэнийж байгаа ингэж байгаа бүр дэлгэрэл тийм ээ. Энэ их салхийг самдсан шүү дээ. Таны хувьд дөрвөн хааны дунд хашигдаад хотын гудамжинд түгжрээд түгжрэл дунд хараал орсгож явах тэр хямрал бухимд л гоё юу? Байгалийн сайханд аялан зугаалаад сэтгэл тэнэгэр баясан цэнгэх тэрэл цэнгэл баясал гоё юу? Миний хувьд байгалийн сайханд аялан зугаалах тэрэл сэтгэл тэнүүн цэнгэл баяслыг сонгосон. Таныг хөглж, танд хүч нэмжсэн тэр зүйл юу байвал гэж танаас асууя гэж бодож байна да. Энэ сайхан хөдөөхөр, энэ сайхан үзэсгэлэнт байгаль тэр смаа үүх дурсгалтай цагтаан жаргалтай, цагтаан зовлонтой байсан энэ нутаг орон дээр одоо үлдээж өгсөн энэ сайхан цэлгэр хөндийг харахаараа өөр ирэхгүй бас асар их тэр ачаалыг би мартдаг юм. Энэ бол миний сэтгэлийн одоо нууцсан төлхөр юм байна да. Юу вэ? Окей. Кой чугасаа. Таны хувьд тэрэглэгч та хаан гэд хэн мөнгөтэй сөгдөж үйлчлэх, юу хүснийг нь хангаж ажиллах, ажил албач чохлоо. Хүсэл мөрөөдлийнхөө эзэн болно гэд эрсдэл бүхнийг даван туулах зориг ирэх юм уу? Миний хувьд хүсэл мөрөөдлийнхөө эзэн болно гэд эрсдэл бүхнийг өөрийн зоригоор даван туулах нь эрхэм байлаа. Ингээд 20 эдхэн наснаа хамаг амьтныг аврах бурхан болно гэд ажлаас ангарч аглыг сонгосон. Энэ бол манай том өрөө буюу миний амралтын өрөө. Тэрчгээрэн энэ аглаг хөвч байгаль дэлхий тэрчгээрэн миний ажил амралтын өрөө. Энд би компьютер дээрээ энэ камераараа зураг аваад компьютер дээр өөрийнхөө монтаж эвлүүлгээ хийж улмаар төв ороод өөрийнхөө хийсэн юм интернетэд тавьж та бүхэнтэй цацж өргөдөг байгаа. Энэ бол миний сонгосон амьдрал. Хамгийн аврагч бурхан болно гэд аглыг зорьсноос хойш 20 жилийг турш дандаа юм байгалийн сайханд аялал зугаалж 20 жилийг өнгөрүүлсэн байх юм. Үүндээ мэдээж би харамсдаггүй. Үгээрээ би бахархдаг. Хорвоо ертөнцийн хийх ажил их байна гэдэг шиг миний өмнө ч хийх ажил их байна. Гэхдээ мэдээж уян санааны ертөнцтэй.
Эзний хялайлах цалинд боогдон боолын хөдөлмөр эрхэлж насыг барах хүмүүс монголчууд биш ээ. Ажил олгогч эзний хялайлах цалин их байсан ч түүгэж нэрэмчгаад та нарын гар хөл болж ирээдүгэн хулгайлж амь зогоодог нь би биш ээ. Эрэлтгэх Монголын удам би хэм бэ гэвэл өнөөгийн дэлхийг боочлолоос цэвэрлэх эзэн нь хожимын ирээдүгэн хулгайгаас аврах аврагч нь хэмээн өөртөө итгээд эрсдэл бүхнийг нуруундаа үрж ачаал бүхнийг даагаад өндөх бие сэтгэлийн хад оюуны дээд хөгжилд хүн төрлөخت нэг манлайлах хүч чадал зөвхөн нүүдэлчин монголчуудад л бий. Харин нүүдэлчдийн тэр хүч чадал нь хаанаа байдаг вэ гэвэл өөрийн таваараа нүүдлэн аж төрөх хэрмэл чөлөөт амьдралдаа байдаг юм. Гэтэл ерөнхийлөгчийн шашин соёлын зөвлөх хулангийн хатагтай хувь хүнтэй харьцдаг гинэ. Зөвхөн албан газартай харьцаж албан тушаалтантай ярилцдаг юм байхаа. Тэгдэггүй юм. Энэ ард түмэн чинь эхнээсээ албан тушаал 5 тухад татагдаагүй учраа албан тушаал 5 тухаар мөн чанараа харилцаж хүн биш болон цэвдэгчгээс өөрийгөө хамгаалсан хэрэг юм. Хэрэргэр хэцээр дэрхийж нүүдэлчин өнгөдийнхөө дархлаагаар өөрийгөө цаг ямагт чанаржуулж байсанд монголчуудын хүч чадлын нууц норшдог юм. Миний өвөг дээдсийн аль нь ч албан тушаал 5 тухад шунаглаагүй шиг би ч мөн эдгээрийн алинд нь ч хүлэгдэлгүй өнөөдрийг хүргэсэн юм. Энэ бол миний өвгдөөс өвлөгдсөн удамшил төдийгүй мөн ямар ч хүндийг шүд зүүн даагаад өндих шат гიშгүрмэн болдог юм. 5 тухгүй 5 хантаар нүүдэлдээд Монгол сүрсэн гэж дуулаагүй. Харин шавар хэрэм шилэн ордны ялцралдаан идэгдээд сүрсэн улс би олныг хэлж мэднэ. Зөвхөн Чингисийн Монголд л эзэн боолын зааг, баян хоосны ялгаа үгүй, энэ тэнцүү амьдрал эрх тэгш байдал цогцолсон байсныг Монголд амьдарч байсан, Монголоор дайраад өнгөрсөн үе үеийн жуулчид онцлон тэмдэглэж үлдээсэн байдаг. Гэтэл ийм төгс ардчлалыг өнөөгийн Монгол дахиад авчирна гэж итгээд сонгосон ерөнхийлөгчдөө албан тушаал эрхэлдэггүй гэдэг ангиллаар чөлөөт ард иргэд нь яагаад гадуурхагдах ёстой юм бэ? Би үүнийг ойлгохгүй. Би юу гол нь ойлгохгүй байна вэ гэвэл Бурхны шашны амин сүнс болох итгэлийг номлох лам нь нэгийг алдаад Бурхны шашны тэргүүн их хамбан түүний чанга хэсгийг алдаад сууж байгааг би огт ойлгохгүй. Хэрвээ түүх давтагдаж 13 дугаар зуунд Монголын тал нутагт эзэн хааны эсхий туургат өргөөнд дэлхийн томоохон шашны онолч зуглаад ном хаялцж байсан шиг өдгөө тэр түүх давтагдаж шинэ ерөнхийлөгчийн маань ивэлдор энэ ном хаялцааныг дахиад зохион байгуулвал манай тэргүүн их хам сүсэг бишрэлийн талаар иймэрхүү айлдвар буулгаж суух юм болов уу? Бурхны шашинд бол гадна дамбингүй гэж ачийг сансныг нь бол бишрэл гэдэг. Яндан дамбин дад гэж одоо эрдмийг сансныг болохтой зэрэг сүсэг гэдэг. Тэгэхээр юу гэхтэй зэрэг бишрэл гэдэг яадаг юм бэ гэхтэй зэрэг хурд ном уншуулдаг ч юм уу нэг ламаар одоо сан тавиулдаг ч юм уу шалгалт малгалтанд орно гэд тэгээд овоо авчихтай зэрэг энэ чинь очиртай юм биш үү гэж бодож байгаа нь бишрэл юм байна. Шалгалтандаа онцтон авахын төлөө ном уншуулдаг мухар сүсгийг халах хэрэгтэй. Түүний тулд Бурхны шашны философийг судлах хэрэгтэй гэж одоогоос 5 жилийн өмнө айлдж байсан ерөнхийлөгч маань тэргүүн их хамбынхаа энэ тайлбарын хариуд юу айлдах вэ? Түүний хариу нь эргээд яаж ирж сүсэг бишрэлийн талаарх ном хаялцаанд цааш яаж өрнөх вэ? Энэ үйл явц надад сонирхолтой байгаа шиг таны сонирхлыг магад татах болов уу гэж бодож байна.